Бизнес эрхлэгчдийн дунд хийсэн судалгаагаар төрийн үйлчилгээний хүн суртал ихэссэн гэдгийг мэдээлсэн. Үүний голлох шалтгаан нь төрийн байгууллага хоорондын уялдаа холбоо юм. Энэ хүрээнд цахим хөгжил харилцаа холбооны яамны зүгээс нэг цэгийн үйлчилгээг операторын горимд шилжүүлэх ажлыг хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Иргэд төрийн нэг үйлчилгээ авахын тулд дунджаар 6 баримт бичиг цуглуулж, 3 албан хаагчтай харьцаж, 13 хоног зарцуулдаг гэдгийг хүн суртлын индекс судалгаагаар тогтоосон. Иргэдийн ажлыг хөнгөвчлөх үүднээс одоогоос 6 жилийн өмнө нэг цэгийн үйлчилгээг явуулж эхэлсэн юм. Хэдийн нэг цэг гэдэг ч хэрэгцээт бүх үйлчилгээгээ нэг цонхноос авах боломжгүй, олон цонхоор үйлчлүүлэх шаардлага гардаг гэдгийг иргэд хэлж байла. Нэг цонхны үйлчилгээдээр одоо бүхэл одоо иргэний бүртгэл бүх юм нэг дор хийгээсэй гэж хүсэж байна. Шилжиж ирж байгаа хүмүүс ээжтэй. Одоо ингэ л усын бүртгэлээр ингэ хараа орноор очих нэг цэгээр очих тэгээ банкны яваа дахиж ингэж ирнэ те. Аюух явталтай. Халамж авч байгаа үйлчилгээний цонхн дээр мөнгөө тэр дор авчиж ил амрахгүй уур тишиг явахгүй. Улсын хэмжээнд ер нь нийт төрийн байгууллагын үйлчилгээний 40-50 орчим хувийг бол улсын бүртгэлийн байгууллагад ангаараа үзүүлж байна те. Энэ ч гэсэн нэг цэгийн үйлчилгээнд яг адилхан юм үзүүлэлттэй байгаа. Нийт үйлчилгээний 42 орчим хувийг үзүүлж байгаа. Төрийн өөр бусад байгууллагууд харьцангуй ачаал жигд одоо өдөрт юу гэдэг 10-20 хүнд үйлчилж байгаа. Улсын бүртгэлийнх нь 100 гаруй хүнд нэг албаач үйлчилж байгаа гэх юм уу. Цахимжилт хийхээр чи мэдээж ахмад наснууд хөдөлгөөний бэрхшээлтэй эргэд за одоо бүгдээрээ бол ухаалаг утсгүй тий. Ингээ нэг цэгийн үйлчилгээнд ирэх үе юм. Одоо нэг цахим юм шилжилт хийхэд юм шилжилтийн үе байгаа байхгүй. Тэгэхээр энэ нэг цэгүүд төр ирээд үзэхэд бол бид оператрын горим заашгүй шилжүүлэх шаардлага бол үүссэн байна. Нэг цэгүүдийн үйлчилгээ явуулж байгаа байгууллагууд өөрөө удирдлага нэгдсэн зохион байгуулалтуудыг хүрчжээ. Тийм учраас бид нар бол цахим хөгжил харилцаа холбооны яамныхаа дэгд төсөв мөнгө нэмэгдүүлэхгүйгээр энэ менежментийг шин төвшөнд гаргах дээр нь ажиллая. Энийг ийм Монголиатайгаа холбий. Дээрээс нь үндсийн дата төвийн тэр нөө хураас буюу мэдээлэл солилцооны системтэйгээ хэрхэн уялдах уу? Аюулгүй байдлыг хэрхэн хамгаалах вэ гэдэг асуултыг хамтарч хэрэгжүүлэх гэдэг ийм зорилтыг дэвшүүлээд ажиллаж байна. Монгол шуудан компани гэхэд Улаанбаатар хотод 40 орчим салбартай. Нэг цэгийн үйлчлэгийг операторын горим шилжүүлчихвэл дор хаяж эдгээр 40 салбараас төрийн үйлчлэгийг авах боломжтой болох юм. Цаашлаад оператор компаниуд болон хувийн хэвшлийн байгууллагатай хамтарч ажиллах гэдгийг яамны зүгээс хэллээ.